За, үгийн ингээ энэ гурвын дүрэм маань, энэ бас аягүй амархан дүрэм. За, いいこと上にいいことгэхээр сайн зүйл дээр нэмээд сайн зүйл. 悪いこと上に悪いことбуюу муу зүйл дээр нэмэх нь муу зүйл. Тэгээд дандаа сайн сайн муу муу гэж явах байх нь. Явдаг байх нь. За, Аだけではなくさらに B буюу зөвхөн А-гаар ч тогтохгүй, бас дээрээс нь B上にгэж бас дээрээс нь гэсэн үг шүү дээ. Яг л монгол шиг орчуулах гэсэн. Тэгнээс гадна түүнчлэн дээр нь бүр ч илүү гэсэн утгаар, тийм ээ. За,接続нь харах юм бол доошигийн普通形 И形容詞普通形な形容詞хэрэглэх үед болохоор на юм уу эсвэлで руу залгах юм байна. За, 名詞 ашиглах үед болохоор но юм уу эсвэлで руу залгаад上にгээд дүрмээ бичих нь. За, 例文ийг хэдүүлээ харах юм бол この仕事は給料が安い上に労働時間も長いгэхээр この仕事はэнэ ажил нь給料が安い上にгэхээр цалин багатайгаас гадна дээрээс нь нэмээд労働時間も長いгэхээр ажлын цаг уртаа гэсэн.労働時間гэдэг нь болохоор ажлын цаг гэсэн үг. 長い。Дараа нь 彼女は綺麗な上に性格も優しいгэхээр тэр охин үзэсгэлэнтэй гээс гадна бүр дээр нь 性格も優しいгэхээр зан ааш нь сайхан үе нэг дээр нь гэсэн. За, дээрээс нь гэсэн үг байх нь шүү дээ, тий. 熱がある上に咳もひどいгэхээр 熱があるгэдэг нь маань халуурсан, халуураад дээрээс нь上にдээрээс нь咳もひどいгэхээр ханиалган ч одоо тий ханиа ч гэсэн одоо ханиахан ч гэсэн тийм хүчтэй аягүй тийм муухай ханиалгаж байна гэсэн утгаар орж ирж байна гэсэн. За, энэ яг л Монголтой адилхан юм дээрээс нь л гэж ажиллаж байгаа. Тэр дээр нь тий тэр аягүй гоё дээр нь дээрээс нь бүр тийм ч юм уу тийм монголчууд гэж ярьдаг шүү дээ. Эсвэл тэр аягүй муухай дээрээс нь тийм гэх. Тэгэхээр и кото и кото варуй кото варуй кото гэж ингэж орж ирэх юм байна шүү. Энэ дээр анхаараарай. За, ни ва на кутэ мо и гэж штэ. Ни энэ ни нь байхгүй байсан ч уэни гэдгийг ни нь байхгүй байсан ч болох юм байна. この仕事は大切な上гэнгүүтээ給料も安いгэж орж ирэх юм байна. Эсвэл заавал уэни юм ч юм уу уэ гэж ашиглах үгүй. その上гэж ашиглаж болох. Дээр тэрний дээр нь буюу あのレストランは美味しいその上安いгэж орж ирж байна гэсэн..